нэр 1997 оны 5 сарын 1-нд энэ боловсролыг намын жив Монгол боловсролыг дэмжих санг 1997 оны 5 сарын 1-нд байгуулж исэн. Түүнээс хойш өнөөдөр 29 жилдээ оюутнуудад тэтгэлэг өгч байна. Тэгээд бид нар бол Монгол Улсын их сургуулийн оюутнуудад зөвхөн тэтгэлэг өгөө зогсохгүй сургуульд хэрэгцээтэй компьютер, бусад даалгах хэрэгслүүдийг энэ хугацаанд өгч ирсэн. За тэгээд нийтдээ 1092 хүнд одоо тэтгэлэг өгсөн байна. Энэ тэтгэлгээ өгөөд эх жил бол 30 жилийн болох гэж байна. Энэ оюун хүрээнд бид нар Монгол Улсын их сургуульд хэрэгцээтэй бас илүү олон зүйлүүдийг өгөхөөр ярилцаад ажиллаж байна. Ер нь би бол өөрийнхөө одоо бид бол өөрсдийнхөө одоо эцэг хүртэл энэ тэтгэлгийг өгнө гэж зорьсон ажил юм байна. Нэг юм байна. За Монгол Улсын их сургуульд бол олон мянган оюутан сурдаг. Тэд бол янз янзын тэтгэлэгт бас өөрсдийгөө одоо дэвшүүлэх юм одоо боломж бол байдаг. Гэхдээ энэ намын жүгийн тэтгэлгийн онцлог юу вэ гэхээр нэгдүгürt бол энэ бол бас одоо 30 дахь жилдээ үргэлжилж байгаа. За эндээс юу харж болох вэ гэхээр солонгос хүмүүс бас нэг ажлыг хийвэл бас удаан хугацаанд тийм ээ ингээд уйггүй бас тэр ажлынхаа үр дүнг үзэхийн төлөө бас ингэж хичээж ажиллаж байгаа нэг юм зан чанар нь харагдаж байна. Нөгөө талаар бас солонгос хүмүүс бол энэ боловсролд маш их анхаардаг. Тэгээ боловсролын төлөө энэ одоо тэтгэлэг өгч тийм ээ тэр оюутан залуусыг дэмжинэ гэдэг бол тэдний хувьд бол маш юм нэр төрийн хэрэг байдаг. Тэгэхээр бидний хувьд тэтгэлэг авч байгаа оюутнууд бас энэ тэтгэлэг авах оюутнуудыг сонгон шалгаруулж байгаа бид ч гэсэн энэ үйл ажиллагаанд оролцож байгаад их баяртай байдаг. Яагаад тэгэхээр энэ боловсролыг дэмжиж ирээдүйдээ хөрөнгө оруулж энэ залуучуудаа бас цаашид хөгжиж одоо цаашид ингэж хөгжиж тийм ээ улам их амжилт гаргахад нь бид бас өчүүхэн төжөө бас хувь нэмэр оруулж байгаадаа багш нар бид бол их баяртай байдаг. За энэ удаагийн тэтгэлэгт бол 12 оюутан шалгарсан. За энэ 12 оюутныг шалгаруулахад бас Монгол Улсын их сургуулийн зүгээс мөн оюутны албатай хамтарч хагаад бид бол бас одоо багш нар оролцсон комисс байгуулдаг. За комисс бол бүх оюутныхаа материалыг нэг бүрчлэн үзнэ. Тэгээ бид нар бол мэдээж нөгөө тэтгэлэгт одоо гардуулахын шалгаруулалтад оролцож байгаа оюутнуудаа ямар талаас нь авч үзэх хэмжүүр байгаа тийм ээ хамгийн түрүүнд бол сурлагын амжилт байгаа. Мөн энэ оюутнуудын нийгэмд одоо үзүүлж байгаа тэр одоо сайн дурын үйл ажиллагаанд оролцсон хэр их одоо нийгмийн идэвхтэй оюутан бэ гэдгийг бас харгалзаж үзнэ. Гуравдугаарт бол бас энэ оюутнуудын ахуй амьдрал, энэ хүмүүсийн эдийн засгийн нөхцөл байдал ямар вэ гэдгийг нь бас тэтгэлэгт өөрсдийнхөө тэр одоо гэр бүлийн байдлаа тодорхойлтоос нь бид нар бол хардгаа. За ингээ харахад бол энэ удаа ингээ шалгаруултанд оролцоод харж байхад бол бас оюутнууд амьдрал ахуй хүнд нөхцөл байдал байгаа оюутнууд байдаг юм байна тийм ээ. Тэгээд тэрийг хинтэж хэлж чадахгүй явж байгаа. Тэгээд тэтгэлгийн үед өөрсдөө үнэхээр сэтгэлээ одоо нээгээд ингээд ярьж байгаа хэлж байгаа оюутнууд байна. Одоо эцгийнх нь аль нэг нь одоо нас барсан, өнчин өрөөсөн, эсвэл одоо гэр бүлд нь өвчин зовлон тохиолдсон тийм ээ. Иймэрхүү хэцүү нөхцөлд байгаа оюутнууд байна. Одоо эдийн засгийн хувьд одоо төлбөр төлөхөд хүндрэлтэй байгаа. Тэгээд ажил хийхээр давхар бас ингээд хичээлээс хоцорчих гээд байдаг. Тэгээд тэр нөхцөл байдлаа бичээд одоо явуулсан байна. Тэгээ ингээд харж байхад үнэхээр амьдрал нь хэцүү байгаа оюутнууд харин ч илүү идэвхтэй сурч байгаа юм шиг санагдсан. Тийм учраас энэ оюутнуудад өнөөдөр ингээд тэтгэлэг гардуулж байгаадаа би бол өөрөө хувийн зүгээс ч гэсэн их баяртай байгаа. Яагаад тэгэхээр үнэхээр одоо хэрэгтэй оюутандаа энэ тэтгэлэг одоо гардуулж байгаа гэж би бол баттай итгэж байгаа учраас энэ тэтгэлгийн ач холбогдол бол өндөр юм аа гэж хэлмээр байна. Тэгэхээр манай бүх тэтгэлэг мэдээж ийм л зарчмаар явж байгаа. Тэгэхээр цаашдаа энэ тэтгэлэг одоо 30 дахь жилдээ ирэх жил одоо 30 дахь жилдээ ингээ орж байгаа юм байна. Тэгэхээр энэ бол бас л одоо 30 жилийн турш ийм Монгол Улсын их сургуулийн оюутнууд мэдээж бас бусад ихтэй сургууль байгаа бох тийм ээ. Ийм оюутнуудыг дэмжиж тусалж байгаа, энэ тэтгэлгийг олгож байгаа намян жуу Монгол тэтгэлгийн сангийн бүх холбогдох одоо энэ тэтгэлэгт оролцож байгаа, энэ тэтгэлгийг зохион байгуулж байгаа бүх хүмүүст бол Монгол Улсын их сургуулийнхаа багш нарын нэрийн өмнөөс баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. Тэгээд бид
одоо дахиад өөрсөндөө бас нэг үүрэг авчина. Сая энэ солонгочуудаа ярихад бол бас та бүхэн ингээд одоо оюутнууд төгсөөд ажилд гарахт нь хэрэгтэй тийм ээ юм заагаач. Солонгос соёлыг илүү сайн ойлголооч. Тэгэхгүй бол ажилд орох гэж хурж ирчээд нэг хэдхэн сар болчоод нөгөө оюутнууд чинь тэсгүй ингээд тийм ээ ажлаас гарчаад байна гэж байна. Энэ бас бид нар бас анхаарах хэрэгтэй зүйл. Энэ оюутнууд бас авсан тэтгэлгээ зүгээр одоо өмнөх нэг хичээл номдоо гэхээс илүү бас нийгэмд дараанд компанид энэ одоо олон хүмүүстэй харьцах үед би яаж өөрийгөө авч явах вэ? Яаж тийм ээ энэ хүмүүстэй харьцаж сурах вэ? Яаж одоо энэ компанид тийм ээ одоо хувь нэмрээ оруулах уу гэдэг энэ талаар ч гэсэн бас суралцах хэрэг байна. Тэнд шаардлагатай ур чадваруудыг бас бид нар бас оюутнуудтай олгох шаардлагатай байна. Тэгэхээр хэлнээс гадна бас одоо тухайн мэрэгжлийн бас тийм мэдлэг чадвар ч гэсэн хэрэгтэй гэж энэ хүмүүс ярьж байна. Тэгэхээр энэ тэтгэлгийн цаана бол бас ингээд хоёр орны харилцаа тийм ээ одоо компани болон сургуулийн одоо аж үйлдвэр сургуулийн харилцаа гэдэг шиг ийм харилцаа ч гэсэн зайлшгүй хөндөгдөж байна гэж харж байна. Тийм болохоор бидний энэ үйл ажиллагаа цаашид үргэлжлээсэй гэж хүсэж байна. Тэгээд дахиад та бүхэнд баярлалаа гэж хэлье. Өмнө жилээс би энэ тэтгэлгийг авч ирсэн. Тухайн үед бол яг Америкт байсан учраас ямар нэгэн байдлаар тэтгэлэг гардуулах хэсэл бол ирч чадаагүй. Энэ удаад яг ингээд өөрийн биеэр ирээд энэ сайхан тэтгэлгээс гардаж авч байгаадаа баяртай байна. Тэгээд ерөнхийдөө бол өмнө жил бас хичээл хажуугаар цагийн ажил хийгээд өөрийгөө одоо хувийн зарлуудаа болгодог гэсэн бол энэ тэтгэлгийг өмнө жил авснараа илүү одоо сайн дурын ажил, нийгмийн итгэх талдаа яг төвлөрөх боломжтой болсон учраас яг энэ жил илүү төвлөрөөд тэнгууд дахиж бас энэ тэтгэлгийг олгох шалтгаан болж өгсөн болоо гэж бодож байна. Тийм учраас ямар нэгэн тэмцээн уралдаан клубүүдэрт оролцоод явбал илүү сайн гэж бодож байна. Яг тэр талаасаа илүү өөрийгөө бэлдсэн учраас бас дахиж олгосон гэж бодож байна. За тэгэхээр юун дундаас яг энэ олдшгүй бас боломжийг дахин надад олгоод дээрээс нь нэмээд надад итгэл хүлээлт өгж байгаас намын жуу тэтгэлийн сангийн одоо хамт таландаас маш их баярлалаа. Дээрээс нь нэмээд намайг тусгаж дэмжсэн гэр бүлийнхэн бас Монгол Улсын их сургуулийн одоо хөгжлийн төв багш хөгжлийн төвийн гэдэг юм те бүх ажилчдаас баярлж байгаа. Дээрээс нь нэмээд одоо энэ хүү намын жуу Монгол боловсролыг дэмжих сангийн хамт таландаа улам цаашид илүү их одоо олон хүүхдэд тэтгэлэг олгоод жил болгон энэ үйл ажиллагаа тасралтгүй явуулаасай гэж хүсэж байна. Тэгж өөрийнхөө мэргэжлэр сурна. Тэтгэлгээ хэрэг бэлдсэн бэ гэвэл тэгж өмнөх гаргасан амжилтууд маань хаяа тэтгэлийг авахд их тусалсан гэж бодож байгаа. СССР өрсөлдөлтөй хөтөлбөрөө тэтгэлэгт өрсөлдөх хөтөлбөрөө гаргаад тэгээд цаасаар оюутан хөгжлийнхаа мэргэжилтэнд тэтгэлийн материалуудаа өгөөд тэгээд уржигдэрхэн билүү тэтгэлэг хөтөлбөртөө тэнцсэн гэдэг мэдээллийг авсан. Тэсэд их баяртай байсан. Тэгээд энэ миний хамгийн анхны тэтгэлэг байгаа. Маш их урам зориг өгсөн сайхан тэтгэлэг байна. Би багаас ер нь хөлбөмбөгийн спортоор хичээлж исэн. Хамгийн анх энэ хөтөлбөрийг сонгохдоо бол одоо хөлбөмбөгийн тайлбарлагч болно гэж бодож исэн. Тэгээд ер нь нас ихэнх ирээр бас дангаас тайлбарлагч болохгүй байна гэж бодоод мэргэжлийн хичээлүүдийг үзэх тусам энэ мэргэжлээ илүү дурлаад цаашдаа ер нь илүү телевизийн сэтгүүлч болохоор тийм зорилготой байгаа. Тэгээ хамгийн анх байсан нэг юм бол спортын сэтгүүлч болно гэж орж ирсэн. За мэдээж сэтгүүлч бол одоо нийгэм маш том байр суурь эзэмшдэг. Ер нь нийгмийг мэдээлжүүлэх үүрэгтэй. Ер нь сэтгүүлч нийгмийг мэдээлжүүлэх хотч тохооны үүрэг гэж ярьдаг. Тийм үсээ үүрэгтэй. Ард түмнийг мэдээлжүүлэх үнэн зөв байдалтай байх, тиймэрхүү мэдээллийг тараах тийм үүрэгтэй хүн гэж үздэг.